Айгуу тийм санаа өгдөг багш. 2-3 бизнесийн харилцагчтай болсон. Баянгорын аймгаас ирж ийн голомт банкны менторшип хөтөлбөрт оролцож байгаамаа. Голомт банкны менторшип хөтөлбөрт анх бизнесээ илүү өргөжүүлэх, илүү зэгцтэй болгох, зөв болгохыг гэсэн зорилготойгоор орж ирсэн. Одоо энэ менторшипийн компанитай хамтран зохион байгуулж байгаа энэ хөтөлбөр маань одоо бизнес эрхлэгч бидний хувьд маш үр өгөөжтэй болж байна. Миний хувьд болохоор эмч болохоор ердөөсөө энэ бизнес гэдэг ойлголтыг бол нэг сайн мэддэггүй байсан. Жоохон одоо энэ бизнестэй холбох гээд ингээ явж байхад бол маш нарийн. Дээрээс ингээ багш болохоор ингээ нарийн бүр дитэйл ингээ зөвлөгөө өгдөг. Тэр нь бол одоогоор л надад айгүй тааламжтай байна. Манайх анги одоо манай энэ удаагийн анги маань бол 20 бизнестэй 20 компани захирлуудтай нэг ингээд групп анги болоод явж байгаа. Энэ дундаас би манайх болохоор нөгөө бизнесийнхээ онцлог тохироод 2-3 бизнесийн харилцагчтай болсон. Тийм процесстэй явж байгаа. За өнөөдрийн хувьд бол зөвлөх компанийнхаа зөвлөгтэй холбогдож энэ ганцаарчилсан зөвлөгөөг бол авж байна. Би орон нутгаас оролцож байгаа энэ үедээ бол ерөөсөө хичээлийн нэгч таслахгүйгээр итэвхтэй энэ чинээс их зүйлийг олж авъя гэж зорж ингээ хичээлийн нэгч таслахгүй ингээд оролцож байна. Ерөнхийдөө менторшип хөтөлбөрт ороод сурж байгаа юун дээр алддаг байснаа хамгийн ихэнд анзаарсан зүйл ихээр одоо наад захын жишээ нь бид нар алсын хараа, эрхэм зорилго гэдэг дээр бол нэг юм зүгээр л тухайн үед орж ирсэн текст магадгүй компани байгуулж байхдаа нэг текст бичээл орхичдаг. Тэгтэл энэ алсын хараа чинь чиний бизнесийн хөдөлгөгч хүч цаашаага жилийнхаа 5 жилийнхаа 10 жилийнхаа зорилгыг тодорхойлж компани чинь магадгүй урт удаан хугацаанд олон жил амжилттай явахад хамгийн гол түлхэж үзүүлж байгаа зүйл юм а гэдэг энэ дэр хамгийн түрүүнд олж харсан. Ер нь хүн бол насан туршаа суралцдаг гэдэг бол ямар үнэн үгүй гэдгийг бол маш сайн бодгож байна. Миний хувьд л одоо болж ийн гэж бодвол явж исэн. Гэтэл хаач байсан болоогүй л байна. Одоо ингээд тэгэд эндээс бол би маш олон зүйлийг ойлгож авлаа. Тэгэхээр гоё байна.